сая илүү хүн амтай харч ууийн метрополис хотын нэгэн нүүр цараа болох Баянгол зочид буудлын 52 жилийн өмнө жил тохиож байна. Дөрвөн одны зэрэглэлтэй Баянгол зочид буудал нь нэг дор 210 өрөөнд 400 гаруй зочдыг хүлээн авах хүчин чадалтай Улаанбаатар хотын томоохон зочид буудлуудын нэг лээ. Монгол улсад анх удаагаа зохиогдсон Рио де Жанейро 2016 Олимпийн наадмын бүхий сонгож шалгуулах тэмцээнд оролцохоор ирсэн 44 орны 320 тамирчдад өнгөрсөн өдрүүдэд хүлчилсэн юм. Тэгэхээр Баянгол зочид буудлын хувьд бол энэ нийтдээ 270-300 орчим зочид төлөөлөгчдөд хүлээ авч байршуулж байна. Ер нь үндэсний компаниуд маань энэ арга хэмжээг идэвхтэй дэмжин оролцож өөрсдийнхөө одоо үндэсний үйлдвэрлэлийнхаа бараа бүтээгдэхүүн болоод үйлчлэгээ босоо зүйлээрээ тусад дэмжиж байгаа. А ер нь бол Олимпийн эрх олох тэмцээнийг Монгол улсын засгийн газар олон улсын бүхий холбоот хамтран зохион байгуулж байгаа. Тэгэхээр энэ томоохон арга хэмжээг ерөнхий сайдын захирамжаар байгуулсан ажлын хэсэг зохион байгуулахаар ажиллаж зохион байгуулж байна. А шатар сайд ажлын хэсгийг ахлаад за ингээ өнөөдөр арга хэмжээ маань амжилттай эхлээд амжилттай үргэлжлэн явагдаж байна. Өнгөрсөн өдрүүдэд инх тайвны бэлэг тэмдэг болсон Олимпийн наадмын мэдээллийн самбаруудыг Баянгол зочид буудал гадна дотроо байрлуулсан байлаа. Мөн олон орны төрийн талбайгаар Баянгол зочид буудал үүдэж хэмжээ. Олимпийн эрх олох тэмцээнд оролцохоор ирсэн зочид сэтгэл хангалуун байсан юм. Зөвхөн энэ удаад ч биш, өмнө нь Монгол улсад ирж байсан зочид Баянгол зочид буудлын талаар дүүрэн сэтгэлтэй бодсон юм. Тухайлган бол тэдний нэг олох бүгд найрамдаг хятад ард улсын жүжигчин Холливуудын од Чаки Чан за тэрээр Монголд өнгөрүүлсэн цөөн хоногоо Баянгол зочид буудлаар байрлаж ирсэн юм. Мөн Австрийн гүнж Хунтааш нарынхаа хамтар Монголд ирэхдээ Баянголд буусан. За тэднээс гаян Баянголоор үйлчлүүлсэн олон алдартныг энд бүгдийг нь дуртах аргагүй. Тэд бүгд л сайхан сэтгэлтэй явснаа гэрчлэн зочид буудлын үйлчлэгээ талархсан сэтгэлээ бичиж үлдээсэн байдэм.